Улсын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2016 оны 19 сарын 28-ны өдөр Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлсэн өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-ын 3-р хэсэг заасны дагуу дөрвөн байгуулалтын байнгаараа 2019 оны 6 сарын 11-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хуулийн төсөлд өргөн нэвтрүүлгийн үйлчилгээ нь Радио телевизийн газрын дамжуулах үйлчилгээ, олон сувг дамжуулах үйлчилгээ, олон нийтийн радио телевизийн үйлчилгээ, арилжааны радио телевизийн үйлчилгээ гэсэн төрөлтэй байхаар тусгаж түүний үйл ажиллагааны онцлог зохицуулт болох хэд төвлөрөл үүсгэхээ сэргийлэх, эзэмшлийн ил тод байдлыг хангах, үндэсний нэвтрүүлэг хөгжүүлэх сангийн зохицуулт, өргөн нэвтрүүлгийн үйлчилгээ эрхлэгчид, радио телевизийн газрын дамжуулах үйлчилгээ эрхлэгчид хөтөлбөр тавигдах ерөнхий шаардлага болон зар сурталчилгаа, архив, олон сувгийн дамжуулах үйлчилгээ эрхлэгчид тавигдах шаардлага зэрэг зохицуултуудыг тусгасан болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэхтэй холбогдлон улсын их хурлын гишүүн Жэ Мөнхбат О. Сод Билэг нар асуулт асууж хариулт авсан болно. Төслийг хэлэлцэхүүд улсын их хурлын гишүүн энэ инх болд өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн төслийн 23 дахь хэсэгт үйлчилгээ эрхлэгчийн телевизийн үйлчилгээний хураамжийг 20% нэмэгдүүлснээс хэтрэхгүй гэснийг анхаарч, контент үйлдвэрлэгч болон үйлчилгээ дамжуулагч нарын аль алины эрх ашиг хангасан хууль батлах хэрэгтэй талаар улсын их хурлын гишүүн О. Баасанхүү тэгш эрхийн зарчмаар телевизийн бүх сувгуудыг 21 аймгаар гарах бололцоо, мөн контентын асуудлыг шийдмээр байвал ард түмнээс мөнгө авахгүй байх талаар улсын их хурлын гишүүн Яс Удбаатар контентыг дамжуулж байгаа үйл явцыг зөв явуулж байж зардлын хэмжилт бий болно, Монголын ард түмэнд мэдээллийг үнэн зөв бодтой хангаж байхаар тус хэрэгтэй гэсэн саналаа тус тус илэрхийлсэн. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-ын 3-р хэсэг заасны дагуу өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг талаар санал хураалт явуулахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтгээр дэмжсэн болно. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлаар Төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьж байна.